Эмэси яаж юм шавхт юм гойд. Да, тагсч хоо. За сайн үүнд. За. За үүнд нь хай явж. За одоо яах вэ үүнд? Татлага авах гэж та. Татлага гарын байдаг байх та. За, заавал би жоохон харах хэрэг. Энд тань хөх яалтай ачтаа л. Зайлуулаа. Гэр хаана юм бэ? Эрдэ энэ үхийн нохол юм даа. Энэ үү? Тий. Энэ цайгаар байх үү? Чи ахыхаа машин тэмтрээд аваад явах уу? Би машины чинь гаргах хэд байх юм бэ? Болдгоо яг гоо. Тэг. За. Гош гош. Эй, тайс хойлоо юм уу? Тий. За, тэг тэг. Ошоогоо юм тарэгэнд хөргөж. За. Яваа ёо. Ийш цач. За, энэ тах. Зүгөр зүгөр. Ошоо гош хөргөж. Тин шаараа сууч. Та яах юм бэ? Зүгөр зүгөр. Би энд нь машин гарахыг бодоод байж. Чи ямар ч байсан тэр юм тарэгэнд хөргөж чи хүрээд ирвэ дөө. За. За. Яваа ёо. Жаргал тарха Уинган нави мин сэтгэл байх юм аа Тосхол ёстой гүнэг тарха Ухаарлан нави мин сургаал байх юм аа Насэн нэм хинь товор Наашлан бодогдох нутаг ау миндээ Үссэнэ бүрлтхийн айсаар Үрдээ санагдах бурхан ау миндээ Нимхинь товор
Oh.